Өчигдөр ахтайгаа бичлэг хийнэ гэсэн, тэгээд өчигдөр амжаагүй, тэг өнөөдөр хий гэж бодлоо. Тэгээд жах хажуугаар тоглоом болох. За, өнөөдрийн зуршлаг бол за өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ одоо Diamond одоо яаж ийм их Diamond олдог вэ гэхээр хэдий харуулах болно. Би нэрээ 5 4 бараг 5 он энэ аккаунт дээр тоглосон. Тэгээд тэгж байж би одоо ийм их Diamond болсон. Тэгээд ах битэр үзүүлэх. Манай ах Би өөрийнхөө харуулъя зөө. За, минийх бол нэг иймэрхүү зөө. Нэг иймэрхүү. За, миний өөрөө өмссөн байгаа юм энэ байхгүй. Тэгээ нэг иймэрхүү байж та. Арай diamond юм уу? Тэгэд вэж та. Хөөцөлбөх миний нэг хувцсны юу хайж байна? Та авсан юм шүү. Йоо, энэ яах вэ? Йоо, гацаа наагаад юм аа. Я бичлэг хийх болоод л гацдаг байхгүй. Би чи ямар тэр гацаад байгаа. За, Тэлбах Diamond-нд явах уу? Ямар ч бид хоёр агуу олдохгүй байгаа. Өмнө нэг аймар том агуу болсон, тэрэн дээрээс тэгээд Diamond олсон байгаа. Тэгээд дахиад нэг Diamond олох. Яаж Diamond олсон харуулах гэж байна. Тэгээд энд ингээд хоёр байна. Бүгдийг аль яаж байгаа жоохон алаад ах юм. Өрчүүл гэж. Надад чи 50 хэдэн өвс байгаа шүү дээ. Chest-энд. Оо, тийм үү. Энэ угаасаа тэрнээс их. Адил ба та хаалгаа. Чи 50 хэдэн өвс. Чи энийг бамбайг аваад тэгээд тань iron pickaxe байна. Эдний үлдээч. 55. Чаша. Үржээрээ, үржээрээ. Нэг нь үржлээ. Одоо болсон, одоо бид авраад. Одоо Diamond явах уу тэр баг Diamond. Энэ Оо, би байхгүй болсон. Тэгээд үйл явдал Diamond-нд энэ гацчлаа нэ. Бичлэг их юм гацдаг.. За явах уу? Map байгаа л байх. Яг ч. За явъя явъя. Яг ч. Ээж тань яаж энэ level 2 болох юм? Level 1. Нөгөө дэлдэж бололцож явж шүү дээ. Би мэдээж болж. Очоод зүгээр. За алдаад яах юм бэ? Тэгээ 3 diamond 3 алт тэнгүүтээ нэг ногоон diamond чинь бид нар чинь тэрүүгээс сольж арай наад хаалвал олж түр. Манайх энэ дээр Юу ороод ирсэн. Олон яриад байгаа ш та дээр ш. Дээр ч шиг тоо доор ш. Би доор байх. Дээдлэх юм. Мэдэхгүй. Ой, юу цахмаг болоо хөвчөө? Юм харъя. Юу хардیں? Болохгүй. Аа за болно болно. Йоо, ямар ядаж шин. Зүрхээр явах гэж guys. Тэнчээ явж л. Үй алдсан мөн нэрээ. Нэрээ нэг гэж тэг уурлаа чийж авч ярьж байгаа чи. За diamond олсныхаа дараа нь тэгээд тосгоо олох байгаа. За тэлмэх үе diamond юу юу diamond явна гэж diamond явна гэж хэлсээр ээж байгаа юу болж байна. Мэдэхгүй. Юу гоё яриад байсан. Шал өөр гэж ижилхэн л шин. Өө. Цаашаа цаашаа. Удахгүй шүү. Би чи дэм зогссон байна за. Өө эвэр. За хөөе юу орой болчлоо гэс явъя. Үгүй унтчаа гэс явъя. Үгүй орой ч орой болчихоогүй л. Ухаж яа дээ. Хэрэггүй хог шт. Ээж та надаа чи одоо нэг алтал хэрэгтэй болоод байгаа юм. Надаа нэг хэдэн алт өгч ш. Би энэ чинь одоо нэг энэ үзэглэг гүйцэтгэх байна. Нэг өмд тийм бол diamond алт golden. Эч шүү. Тэр энэ. Тэр хэмээ өрөвдөж шүү. Оо, босооч ээ. За.. 4 болж байна. За хөөе, diamond-андаа явъя гээл. Хөөе, алт байна уу? Оо, хүний хувцас биш. Муухай юм бэ. Үгүй. Надад одоо нэг Би чи ямар бүтэлгүй юм. За, тэр бах нэг алт, хэдэн л алт хэрэгтэй. Надад ч одоо нэг гэж за. За, надад ч одоо нэг дөрөв дөрөв зургаан алт хэрэгтэй нэ. Би алтандаа явлаа. За, явах уу? Би энэ чи diamond юу өмссөн армор. Хаагуур яваад байгаа юм бэ? Яа, ямар хэцүү юм бэ? За, юу л юундаа юм л та. Зорилгоо бэл. Чи юу ч яах вэ? За, ёо. За. Оо, за. За, хүний юм устгац. Чи одоо та хүний юм устгаж явж байгаа. Дахиад устгах. Йоо, больчих л доо, please. Oh my God. Гацаад. Биш ээ. Дөрөв ч ш. Хөдөл бах. Тийшээ түр зүр. За, би ёстой солиорох нэ. Нэг өвсөөчтэй юм лээ. Крэки мод болохгүй. За, би түрүүсээ энэ Diamond Armor хийчлээ. Diamond шиг gold. За, үе тэр бах. Яс юунда явъя Diamond. За, би тэгвэл газар юм биш. Та түүний гаж. Аа? Би хийж байгаа давна. За, явъя. Яг зөвлөхгүй суудаг. Юу? Харин амар сонин тий. Яг уу. Коммент хэсэг дээр яаж энэ модыг унтраахыг мэддэг хүмүүс коммент хэсэгт бичээрэй. Өглөөч юу? Жаахан буруу орсон юм. Оо, энэ чи юу тавьсан бэ? Би бүгдийг шавхаад авчихсан шүү дээ diamond-ыг. Ой, та чи телепортлчих уу тань руу? Би угаасаа таныг хараг ордгоо юм. Телепорт. Яг үрээд ирсэн. Яг шүүлийн хуучин газарт өрөөд ирлээ шүү. Йой! Өө наадах болчихлоо. Нөгөө нэг эвэртэй мангас руугаа л тэгж довтолж байгаа байлаа. Нөгөө эвэртэй нөгөө нэг аймар мангас байдаг шин нөгөө юу лээ. Дээврээс үсэрч ирээд байдаг. Хөлөө тэмтэй таа гэсэн. Яг над хоорт. Тэмтэйг. Гэтэ би айгаад тах ёо. Би арай бэлтгэлгүй байна. Торч байхгүй шүү. Өө би торч авалт. Энэ юу ч харагдахгүй юу? Эндермений нүд болчих юм. Тэгээ би та О би авъя. Яа. Энэ өрний би ч дээшээ. Юу нэг энэ diamond авсан. Gold нэг их аваагүй шүү. Энэ оргин байсан бол тий. Гэтэ яг энэ оргил юм байл үү. Өөр юм нэг бусад хүмүүс чинь мод хийж чадахгүй. Юу ч харагдахгүй юу. Ийм явцсан юм уу? А дээш явж, тийш явж. Тэгэхээр мангар юм очих гэж ёо. Мэдэхгүй нэрийг мэдэхгүй юм чи болсон шүү дээ. Яа, би өстой юу ч чадсан. Миний шиг. Энэ яаж юм харагддаг? Надад юу ч харагддаггүй юм. Байнга телепортлох жоохон ядаргаатай юм. Үу, ямар аймар дуутай бэ ой. Зэлч, зэл. Йоо, за би чанхаа үтш. Йоо, аймар гэдэг. Чимээ гаргадаг юмыг л хэвлэч. Би ямар ч бэлтгэлгүй байна ой. Би сарьсан багуухан энийг бодож юм чи гаргаад байгаа юм шүү. Тэг наад юм. л босчих. Аа, хөнгөлтөө орчих. Хөнгөлтөө орох. Гэхдээ энэ зомби нэг хөнгөлтөө орох. Йоо, юу ч харагддаггүй. Яг би энэ юу талтай. Энэ ингэдэм үү? Herobrine юу гэх ёо энэ ч бас байгаа мó. Ямар лайт юм бэ? Та юу хийгээд байгаа юм бэ? Одоо үлээ яаж гарах юм? Үгүй би чай өө яах юм бэ? Ёо. Та бодлоо өөрөө Herobrine болмоо л да яагаад та? Би өөр газар шүү дээ. Player 2 гэж таа л юм бэ. Та ийм юм хэлсэн шүү дээ би мэдж байгаа шүү. Би бол өөдөө нэг л зохиод юм багч. Сарьсан байгаа хаа энийг бодож яагаад юм. Өө цаашаа өө. Гэтэ юу Оо юу яаж байгаа бэ? За чи яах вэ?.